Daily task гэж юу вэ? Өдөр бүр өөрийгөө хөгжүүлэхийг хүсдэг ч яг юунаас эхлэх вэ гэдэг заримдаа тодорхойгүй санагддаг. Тиймээс Habido app танд зориулж Daily Task-ыг санал болгож байна. Daily Task нь тогтмол алхмаар дараагийн түвшинд хүрэхэд танд туслах өдөр тутмын жижиг даалгаврууд юм. Таны ахиж буй түвшин бүрд өөр өөр танд тохирсон даалгаврууд гарч ирнэ. Аппийн нүүр хэсэгт таны өдөр тутмын даалгаврууд харагдана. Түүн дээр дарж орон зааврын дагуу даалгавраа гүйцэтгэж хадгалах товчийг дарна. Ингэж өдөр бүрийн даалгавраа гүйцэтгэх бүрдээ та 3 XP оноо авч дараагийн түвшинд ойртох боломжтой. Гэхдээ Daily Task нь зөвхөн өдөрт нэг л удаа идэвхтэй байхыг анхаараарай. Хэрэв та өнөөдрийн даалгавраа биелүүлээгүй бол дараагийн даалгавар нээгдэхгүй гэсэн үг. Тиймээс өдөр бүр өөртөө хэдхэн минутыг зарцуулж Daily Task-аа гүйцэтгснээр та тогтмол ахиц гаргаж хурдан хугацаанд түвшин ахих боломжтой. Өдөр бүрийн жижиг алхам таныг илүү том өөрчлөлтөд хүргэнэ.